Матай номыг Монголын нууц товчуудаа зэрэгцүүлэн судалсан. За энэ зэрэгцүүлсэн судалгааг би ер нь баг нэг 20-од жил судалгаа хийж байгаа. Тэгээ энэ Матай ном бол нэг хэсэг нь. Тоос нэг 10 жилийн өмнө Монголын нууц товчоо Библи судар гэсэн ном би хэвлэж гаргаад энд 120 зэрэгцүүлэлт хийсэн. Тэрүүгээр монголчуудын түүх бичлэг монголчуудын бичиг үсгтэй холбоотой тийм нарийн юмнуудын хоёр номонд номын одоо зэрэгцүүлсэн судалгаагаар тодорхой болж идэг байхгүй. Монголын нууц товчооны бичгийн арга хэлбэр нь шинэ гэрээ хуучин гэрээний арга хэлбэртэй адилхан байна гэсэн дүгнэлт гарна. Тэгээ би одоо Монголын нууц товчоо болон Библийн хуучин гэрээ шинэ гэрээний судалгаа хийгээд харьцуулсан судалгаагаар нэг 147 тийм зэрэгцүүлсэн судалгаа хийсэн. Тэрний үндсэн дээр одоо тэр түүхчлэгийн арга хэлбэр үндсэндээ тогтоогдож байна гэсэн үг. Энэ бол цоо шинэ судалгаа байгаа. Тэгээд олон нийт бол нэг тийм түгээмэл одоо урд өмнө сонсож байгаагүй тийм л судалгаа байна.